Эй yo. Малко. Intro. Yeah. Түүний гадаа баалцаасаа шүүрэн тайван налаад тэнгэр хараан болсон бүгдийг дахин санаад хар цагаан олон хэмнэл мэдрэмж сэтгэл сатгаад амжилт татхан ирээдүйн зүгээр чимээ гарган алхаан бодоход сонио сүнс ба байгалийн гүүр шиг холбоог болсон болоогүй нар дурдаа цаг минут хорон болгон ээжлэн тойрон олхон холхон зогсоо бодол болоо болдог гүүг болдог гэдгийг нотлон хүн болгон эхлээд суралцахыг суран дурандаа худал дүүрэн эсгэн бодсон бүхнээ буран хуран цуглах үйлсийн чөлөөгөөр нэвт тусах усах өмд будаг амьдралын нэг хэсэг итгэл дуусах өдөр бүр нэгэн хэвийн хэмнэлээр өөрийн гэсэн бүхнээ аваад тэр тэнгэр дээр дүүлэн нисэх жаргал бүү хадгал дотор байгаа бараан бүхнээ хайгал хагал. Энэ цаг үе бол тэбүү сэтгэлгээний дайн нэг нэгнээ шүүсэн мэтгэлцээний бай. Унах үед гарч ирэн жинхэнэ түүний хайр. Ухаж ойлгох цааш нь илүү бодоод үз дээ. Үнэн хатууг хаяад сонсоход зүгээр. Үйлсийн дээгүүр хөвөн анихад нүдээ. Кадр тасран мартан тулсан үлдсэн бүхнээ хүүрнэн дүүргэн бүх зүйлсээр зүрхээ. Мэдрэмжүүдээ хөтөл сэрээж хором бүрийг өнгөл. Итгэл сэтгэл мэдрэмж чамайг тэтгэнэ. Сүнс ба байгаль нэг л зүйл дээр нэгдэнэ. Мэдэхгүй бол чимээгүй, энэрэнгүй эгэлгүй, ирэхгүй. Эмзэг дэлбэ нэхэх муу мэдээ, гэгээтэй гэрэлтэй сайхан бүхнээ балуурдан телевизийн мэдээ. Yeah. Сэтгэл зүйн асуудалтай сэтгэл зүйч болох гэж хөөрөн сайн хүн гэх магтаал дунд сэлүүргүй завшиг гол төөрөн сайн яваа нэгнээ хараа зүүрэн сайхан харааж хөрөн сайн амширхан сайрхан өөрөн биеэр дахин төрөн өдөр бүр нэгэн хэвийн хэмнэлээр өөрийн гэсэн бүхнээ аваад тэр тэнгэр дээр дүүлэн нисэх жаргал бүү хадгал дотор байгаа бараан бүхнээ хайгал хагал эргэн тойронд байгаа юмс бүхэн хүсвэл чам руу сорон шиг огтон төхөн эхлүүлсэн бол заавал дуусгана. Зургийн цомгон дахь дурсамжуудаа дахин дахин сөхөн амьдрал хааяа тэвчээр шалгах үед нь хүчээр болон өөрийн үнэ цэнтэй зүйлийн төлөө хичээн. Шууд эхлээд үрэлцэх гэсэн их төлөөс ноцон сэтгэл хүрэлцэхгүй асган таваан дөхөв. Hey yo, 2025 оны 3 сарын 26-нд үргэлжлэл бий.